Хаашаа явах вэ? Зүүн тийш явна. А, явахгүй. Хэм бэ, тэд хэн бэ, зам дээр нь сэтгэл нэр хэн бэ, нэр хэн бэ, тэд фортуна нэг нэгээр ванкуш хордуулаа. Сайн байна уу? Оо, уучлаарай, энийг яах вэ гэж? За би наадахаа наа хажуу тийш түлхээ, тэгээ айдаагаа суучих. За. Хаа өрхөд үү? Юу, баруун дээр орчих хичээ. Аа зэ тэгье. Хичээ, энэ цонхыг онгойлчих уу? Ээдтэй гадаа хүйтэн байна даа, дэмий юм болоо да. Тийм үү, за. Ингээ зогсож байгаа хичээ. Өө зэ. За, хэдийн шилжүүлэх үү? 7 л байна даа. Хэдэн километр гарсан юм бол? 2.1 л юм байна. Тэгэхээр чинь тэгээд 4200 гарна үсттэй. Яах вэ? Эгч чинь бас чамайг бас гайгүй хүргээд өгчлөө штэ зам. Гайгүй зам мамаар яваа. Чи бас ойлгол доо. Би бас амьдрах гал явж штэ чи. Үгүй би тэгээд үхэх гээд явж байгаа юм уу? Та ядаж тэгвэл энэ машин тэргээ сайхан цэвэрхэн үнэр танаргүй болгочоод таксинд явал даа, хүнд үйлчилж байгаа юм бол. Та дансаа хэлч. Мөнгө өгч. iPhone авах юм уу? За, энэ хүн чи одоо хаашаа явах юм? Хаашаа явах юм дүү? Модны хоёр. Оо сууч. За, энэ эхний охин чи хаа хүрнэ гэлээ? Андууд штэ хичээ. Өө. Тэгвэл миний дүү энэ урд энэ хэсгээ буучих. Тэхүү. Эгч чинь чамайг ингэ болгоч. Юу яриад байгаа юм бэ хичээ? Би яаралтай болохоор л андууд дээр очино гэж л тань таксинд суусан штэ. Яах вэ миний дүү? Эгч чинь сүүлд суусан хүн чинь модны хоёрт гэдэг штэ. Эгч чинь бас тийш шууд ингэ хойш ирчихмээр байгаа байхгүй. Үгүй та чи хүнийг очих ёстой газарт нь л хүрэхгүй байсан бол яах гэж таксинд явд юм бэ? За буучаач те миний дүү чинь ийшээ ойрхон юм биш одоо ингэ ийшээ дэгдээлэг гүйгээд л гарав штэ. Өө хичээ, тэнд цагдаа штэ, та ядаж бүсээ зүүмээр юм шүү. Үгүй яг тийм. Яас ухаантай хүүхдүүд байна? Байна уу? За байна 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 байна. Шулмын зам, шулмын зам. Аа сая урнаатай ярьсан чи чөтгөрийн замаас ирээд тамын зам руу л орчихгүй бол гайгүй дээ. Зөв буруу хамаагүй. Юу байдаг юм бэ? Найз нэг хоёр мөөгтэй л явж байна. Түүлээ түүлээ өнөөдөр бас гайгүй мөөг түүлээ шүү. Одоо энэ хоёр мөөгийг буулгачаал тэгэл. Аа. Яваад очих уу? Чамд мөөг хэр олдож байна? Яа, энэ ёстой ёрын зам байхгүй. Ийшээ би бүр ордоггүй байхгүй. Өнөөдөр бүр та хоёрыг л аваад орчлоо л та юм. Хэзээнээсээ бүр явдггүй гэдэг юм. Манай мөөгчд бүр энэ замар явдггүй юм л та. Яах вэ? Яах вэ? Энэ дээр ёстой хайран цаг алаад. За ер нь юу яа? Хоёр дүү. Эндээс буучих. Өөр таксинд суучих. Юу яриад байгаа юм бэ хичээ? Та чинь бараг замынхаа талд ирчээд ингэж буулгах хийсэн бол яах гэж анхнаасаа хүн авсан юм? Тэглээч одоо бид хоёр энд буувал бид хоёр такси олдохгүй шүү дээ. Өө та хоёр ч одоо яадаг хүүхдүүд вэ? Би бас энэ хүүхдүүдийн хичээл сургууль мургуулыг тарах цагт тулчлаа гэдэг чинь. Таг дүүжрэлтэй байхад би яах юм бэ? Та хоёр одоо бараг ингээд алхаад буугаад явцсан дээр штэ. Буу буу. Бид хоёр энэ хар хүйтэнд алхахгүй гэж л таксинд сууж байгаа зү. Бид хоёр л буухгүй. Тэг явж байгаа нь хаана юм бэ? Та хоёр буучих л та. Буу. Буудах. Та хоёр буухгүй бол би эргэлээ шүү.